Гацуурхны аюулгүй байдлын талаар одоо дурдъя. Одоогоос 6 жилийн өмнө буюу 2014 онд Оросын өглөөний NTV хэмээх алдартай нэвтрүүлгийн зүгээс автомашинд зөрүүлсэн үнэртнүүдэд хөндлөнгийн туршилт явуулж байсан юм. Туршилтын үр дүнд алдартай он цагийн уртад амьдралаар батлагдсан брендүүдийн картон цаасанд шингэсэн үнэртнүүд хамгийн аюулгүй болохыг бодож байв. Тэдний тунд Car Freshener брендийн Little Trees бас багтсан байлаа. Гацуурхны бүтэц тун энгийн, цаас болон үнэртнээс бүрддэг. Дээрх туршилтаар жимс болон шидмүсний үнэр агуулсан цаасан үнэртнүүд зөвхөн жолооч гэлтгүй, зорчигчд ч хамгийн аюулгүй, тааламжтай болох нь харагдсан билээ. Бодит үнэрийг мэдэр. Little Trees.